Та манай апыг байгаль гэж хайлган суулгах боломжтой ба. Байгаль апаас Монгол оронд байдаг бүхий л амьтан ургамлуудын тухай уншиж танилцах боломжтой. Мөн танд нэрийг нь мэдэхгүй зэрлэг амьтан ургамал таарч байсан бол байгаль апыг нээн тэрхүү амьтан ургамлынхаа зургийг нь аван бидэнд илгээгээрэй. Манай судлаачид таны харсан амьтан ургамлын нэрийг нь хэлж өгөх ба та цааш нь дэлгэрэнгүй уншиж танилцах боломжтой юм. Зураг илгээх 3 нүд байгаа ба нэг амьтан ургамлаа аль болох олон талаас нь зургийг нь авч илгээвэл манай судлаачид танд зөв таньж өгөхөд дөхөн байх болно. Судлаачдын маань тодорхойлж өгсөн мэдээлэл апын миний ажиглалтууд цэсэн тарагдах ба цааш орж дэлгэрэнгүй танилцах боломжтой. Амьтан ургамалтай танилцах сониуч үйлдэлийн тань ард шинжил ухаанд ашиглагдах үнэт мэдээлэл цугларч байгаа нь байгаль апын маань бас нэгэн давуу тал юм. Байгаль. Амьд байгалийн хөтөч.